Автомашин болон автосэлбэг хэрэгсэл, техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнэс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнэс. Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Зар мэдээ сурталчилгаа сонины редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг ээлжит нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүрэхэд бэлэн боллоо. Хамгийн ихэнд та бүхэнд үзэсгэлэн худалдаа зарласан байгаа Дакон центрийг танилцуулах гэж байна. Дакон төв нь халаалтын зуухны үзэсгэлэн худлааг явуулж байна. Цахилгаан тогоо, нүүрсний зуух, ширмэн зуух, бойлор ус халагч, төрөл бүрийн насаасууд маш олон төрлийн сонголтоогоор тус үзэсгэлэнд маань худалдаалагдаж байгаа бөгөөд вилла насаасууд онцгой хямдралтайгаар мөн худалдаалагдаж байна. Дакон центр нь 10-аас 50% хүртэл онцгой хямдралаа зарлаад байна. Хаяг Баянгол дүүрэг 8 дугаар хороо, Нарлаг 5 Дакон центр, утас 94 11 38 38. Одоо та бүхэн зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан зөөврийн сууцны үйлдвэрүүдээс танилцуулах гэж байна. Хамгийн ихэнд танилцуулах зөөврийн сууц маань Контейнер Хаус. Контейнер Хаус компани захиалагчийн хүссэн загвар хэмжээгээр зөөврийн сууц туслангийн байруудыг чанартай хурдан шуурхай хийж гүйцэтгэнэ. Их бүтээн байгуулалтын өнөө үед зөөж тээвэрлэхэд хялбар, тохилог, дулаахан, зөөврийн байргүйгээр нэгч барилга талбай, уул уурхаан кемп, зам гүүрийн ажлын талбайг төсөөлхийн аргагүй юм. Контейнер Хаус компани зориултаар ажлын байр, амны орон сууц, офис, туслангийн байр, үйлчилгээний байр, харуул хамгаалтын байр, ариун цэврийн болон саун дүүш зэргийг хийж гүйцэтгэж байна. Мөн захиалгад үйлчилгээгээр тээвэрлэлт, халаалтын систем, агааржуулалтын систем, тасалгаа болон дотор тасалгаа, халуун хүйтэн ус, нөөцийн сав 0 болон дүүшийг хийж гүйцэтгэж байна. Хаяг Сонгон архан дүүрэг 20 дугаар хороо нефтийн 1-ийн 9, утас 70 17 50 55, 99 30 85 85, 99 2 76 71. Дараагийн танилцуулах реклам маань Канад Хаус байна. Канад Хаус компани амны орон сууцыг таны хүссэн хэмжээ загварын дагуу хийж гүйцэтгэж байна. Үүнд дотор тогтчлт, баркетын шал, цахилгаан монтаж, вакуум цонх, төмөр лист хаалга, гадна өнгөлгөө загвар, халаалт, агааржуулалт, цэвэр болон бохир, бетон цэцгэлтийг хийж гүйцэтгэж байна. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 91 91 62 40, 99 99 44 40, 91 1 62 40. Одоо үзэгч та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан орон сууц үл хөдлөх хөрөнгийн талаарх мэдээллүүдээс хүргэх гэж байна. Хамгийн ихэнд танилцуулах орон сууц маань 276 айлын Дако орон сууц. Дако компани 276 айлын орон сууц нь 100% ашиглалтанд орсон байрандаа захиалга авч байна. Хотын А зэрэглэлийн бүсэд байршилтай, газар хөдлөлтийн 8 балл төсвөртэй, цутгамал төмөр бетонон карказан хийцтэй, LG брендийн вакуум цонх тагтны хаалттай, Европ стандартын цахилгаан сантехникийн шийдэлтэй, зойрын давхуртаа дулаан зогсоолтой, нэг орсонд 2 цахилгаан шаттай. Галын тохиолдол Sky Media Univision гурвалсан үйлчилгээтэй, 24 цагийн харуул хамгаалалтай, мөн хөөхтийн тоглоомын талбайтай. Орчин суугчдын хэрэгцээ шаардлагыг бүрэн хангасан орон сууцндаа захиалга авч байна. Тус орон сууц нь 30-аас 46 м квадрат, 1-ээс 2 өрөөний сонголттой. Захиалга авах утас 99 тэг 8 19 20, 94 тэг 8 19 20, 90 тэг 8 19 20. Дараагийн танилцуулах орон сууц маань 2016 оны 11 сард ашиглалтанд орох байрандаа захиалга авч байна. Сонгон архан дүүргийн 21-р хороолол төв зам дагуу төвийн шугам сүлжээнд холбогдсон 20 айлын үйлчилгээтэй орон сууцндаа захиалга авч байна. Төлбөрөө 100% төлбөл 3381 м квадрат байр нь 40 сая 572 мянган төгрөг, 3470 м квадрат байр 41 сая 640 мянган төгрөг, 4310 м квадрат байр 51 сая 720 мянган төгрөг, 4620 м квадрат орон сууц нь 55 сая 440 мянган төгрөгөөр тус тус худалдаалагдаж байна. 1-ээс 2 өрөө байр болон үйлчилгээний төвийн үндсэн үн 1 м квадрат нь 1 сая 200 мянган төгрөг. Захиалга авах утас 99 10 тэг 6 60 91 91 99 95. Одоо та бүхэн Дэлгэрэх хотхныг танилцуулъя. Дэлгэрэх хотхон нэгдсэн хотгоны төлөвлөлттэй ногоон байгууламж, тоглоомын талбай бүхий иж бүрэн цогцлбор хотхон юм. Хүүхдийн цэцэрлэг, автомашины ил болон орц руу шууд орох төлөвлөлттэй дулаан зогсоолтой, дулаан цэвэр усны үндсэн магистрал шугамд холбогдсон нэгдүгээр хэрэглэгч. Цахилгааны үндсэн болон нөөц гэсэн хоёр их үүсвэртэй тул цахилгааны хязгаарлалтанд өртөхгүй. Орчин суугчдын аюулгүй байдлыг бүрэн хангах нэгдсэн харуул хамгаалттай, хүүхдийн оюун ухаан, бие бэлдэр, нийгэмшгийг хөгжүүлэх, сургалтын орчны эрүүл аюулгүй байдлыг хангасан 200 хүүхдийн цэцэрлэгтэй. Залуучуудад чөлөө цагаа зөв боловсон ая тухтай өнгөрүүлэх боломжийг олгох спортын талбайтай. Дэлгэрэх хотгоны захиалга авах утас 99 99 65 30 88 9 40 44 86 86 тэг тэг 40. Дараагийн танилцуулах орон сууц маань 100% ашиглалтанд орсон үйлчилгээний төвтэй 148 айлын орон сууц. Ерөнхий гүйцэтгэгч 5 шугам компани 148 айлын үйлчилгээний төвтэй орон сууцыг 8% зээлээр худалдан авах боломжтой. Тус орон сууцны маань давуу тал нь хямд үнэг санал болгож байна. Өрөө талбайн оновчтой шийдэлтэй хотын төв цэгээс 3.5 км-ийн зайтай. Төв зам дагуу үн цэн өсөх байршилтай. Худалдаа үйлчилгээ сургууль зэрлэгтэйгээ ойрхон. Төмөр бетонон карказан хийцтэй олон улсын стандарт хангасан барилгын материалаар баригдсан. Айл бүрийн тагт шилэн хаалттай, өнгө үзэмт сайтай, үйлчилгээний төвтэй, газар хөдлөлтийн 8 балл төсвөртэй автобусны буудалтайгаа ойрхон байрласан. 6 айл тутмын нэг нь урамшуулалтай байгаа. Хаяг Баянзүрх дүүрэг 13 дугаар хороо, 14 дугаар хороолол, инх тайвны өргөн чөлөө 92-ын А Б. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 99 10 15 78 80 63 20 тэг 2 99 20 45 тэг 8. Одоо та бүхэнд Мишель апартмент хотхныг танилцуулъя. Мишель апартмент хотхон 1 м квадратын үн 1 сая 700 мянган төгрөг бөгөөд 8% зээлд хамрагдах боломжтой. Мишель апартмент хотхны давуу тал нь бетонон карказан хийцтэй 2 орц бүхий 6 давхар 96 айлын тохилог орон сууц юм. Хотын төв цэгээс 4.5 км зайтай, төв зам дагуу байрлалтай, автомашины дулаан гаражтай, гадна талдаа ил зогсоолтой, газар хөдлөлтийн 8 балл төсвөртэй. Бүх айл нар үзэхэр байрлалтай, сүүлийн үеийн технологи бүхий шал цонхтой. 46.82 м квадрат, 46.34 м квадрат байруудаас сонголттой их боломжтой байна. Байршил Баянзүрх дүүрэг 5 дугаар хороо 1000 оюутны байрны хойд тал зам дагуу 82 дугаар байр. Холбоо арих утас 99 65 59. Одоо та бүхэн дулаахан байр хотхныг танилцуулъя. Хотын А зэрэглэлийн бүсийн хамгийн хямд чанартай улсын комисс хүлээн авсан дулаахан саруулхан орон сууцын цөөн байр үлдлээ. 3 4 дугаар хороолол цоотын байранд байрлалтай Тэвэн House Construction компани дулаахан байр хотхны 77 айлын орон сууцны барилга нь газар хөдлөлтөд төсвөртэй цутгамал төмөр бетонон каркас. Барилга угсралтын ажлыг тухай бүртэн мэргэжлийн байгууллагуудаар хянуулсан галын тохиолдол болон домофон системтэй айл бүрт хөрөлцөхөд дулаан гараж, хүүхдийн аюулгүй тоглоомын талбайтай, ногоон байгууламжтай, дуу чимээнээс бүрэн тусгаарлагдсан 41.7 м квадратаас 49.38 м квадрат хүртэл 1-ээс 2 өрөө дулаахан саруулхан орон сууцндаа захиалга авч байна. Захиалга авах утас 89 тэг 1 28 56 96 60 90 94 89 тэг 7 28 56. Үзэгч та бүхэн маань зар мэдээ сонин шин дугаарыг Улаанбаатар хотод байрлалтай сонин борлуулах 200 гаруй цэг мөн номин сүлжээх дэлгүүрийн салбар дэлгүүрүүдэд хандлагын худалдан авах боломжтойгоос гадна өөрийн цаг заваа хэмнэн ИПЦ-г зар мэдээ зэг линкэд хандсанаар онлайнаар худалдан авах бүрэн боломжтой болж байна. Та хамгийн сүүлийн 2 дугаарыг банкны карта ашиглан онлайнаар төлбөрөө худалдан авах боломжтой. Хамгийн сүүлийн шин дугаар маань Мегмар Баасан гарагийн 12 цагт онлайн худалдаанд бэлэн болсон байх болно. Хамгийн сүүлийн 2 дугаараас өмнөх бүх дугааруудыг сонингийн архив хэсэг рүү шилжин гишүүнчлэлээр нэвтрэн үнэгүй үзэх боломжтой. Та ИПЦ-г зар мэдээ зэг линкэд заавал хандалт хийгээрэй. Өнөөдрийн дугаар маань энд хүрээд өндөрлөж байна. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараар дахин уулзтлаа. Түр баяртай. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах зарах солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэнэс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэнэс.